Hi guys, Заяа байна. За, тэгээд одоо энийг амсаж үзцгээе. Би энэний тоостойг нь идэж үзсэн. Манайд идэг бас дөрвөн төрөлд ирсэн байсан. Тэгээд гүзээлзгэнэ, манго, алим, тэгээд тоостой нь, тэгээд гүзээлзгэнэ тэнд болсон байсан. Бутгаа амтайг нь авсан. За, одоо идэж үзцгээе. Ийм баян. За. Хм юм хатуу юм. За, иймэрхүү. Би гоё таны амттай. Өмнө зүгээр тоостойг нь авч идэж байсан. Тэгээд гүзээлзгэнэтэйг нь авч байсан чинь дууссан байна. За, 10-аас 9 өгье. За, баярлалаа..